Яриагаа үлээ. За босоо тэмдэглэг ямар өсгөр тэмдэглэлтийн бэ? Босоо тэмдэглэг ямар өсгөр тэмдэглэлтийн ямар өнгийн зураасаар татдээ? За хөх өнгийн зураасаар татнаа. Тэмдэглэгийн нэр юу юм бэ? За тэмдэглэгийн нэр Z байдаг юм аа. За өндөр нь хэд байх ёстой юм бэ гэхээр өндөр нь 7 см байх ёстой учраас тэмдэглэгийн 8 см-аар зуръя. За одоо яах вэ? За 8 см хэрчим татлаа. Босоод хэрчим татлаа. За ийш. Яриагаа үлээрээ би энэ дэлгэцээ бичиж чинь та нарын шуугаа ороод байна шүү. За ийш 2.5. 2.5 дээр цэг атгалаа. За ийшээ зураас нь улаан өнгийн зураас авах хэрэгтэй. За энэ дээр би улаан өнгийн цэг атгалаа. 2.5 дээр цэг атгалаа. 2.5 дээр цэг атгалаа. За 2.5 дээр цэг атгацсан. За энэ дээр бас 2.5 дээр цэг атгалаа. Зураасаа жоох өргөн зураас авнаа. За нэг юм өргөн зураас авч 2.5 дээр цэг атгалаа. За энэ цэгээс доошо. Энэ одоо Хөөш. Юу яриад юм бэ? Гэрэлт одоо нэг шинэ үзүүлэгч авч тэрийг гайхуулаа зүгээр юу чухам нэг. За доош 1.5 дээр цэг атгалаа. 1.5 дээр цэг атгалаа. 2.5-аас доош 1.5 дээр цэг атгалаа. Харсан уу? Харж байгаа мó? Би ганцаар яриад байгаа мó. За ийш 2.5. 2.5 мм. 2.5 мм дээр өө зааж гараа. 2.5 мм. Эний уртал 2.5. За ийш 2.5. Зүүн гард иш 2.5. За доош 1.5. Яриагаа болоорой. Яриагаа үлээ. За энэ 1.5. Доош 1.5. За үүнийг дайруулаад шулуун татна. За шулуун авлаа. Шулуун дэхтээ улаан өнгийн зураас авах хэрэгтэй. За шугамаа иш нь чиглүүллээ. Гэрэлт одоо байнга мишиж явах юм. Гэрэлт за эндээс иш шулуун татлаа. Шулуун татсан шүү. За ингээ шулуун татчлаа. Ийш 2.5. Ийш 2.5.
Доош 1.5. Энэ цэгийг дайруулаад эндээс ийш шулуун татна. Зураарай. За ийш ногоон зурслаа. Өө зэрэгцээ татаад яваарай хөөе. Нэг ч хүн оцорч болохгүй, нэг ч хүн харандаа шуумгүй байж болохгүй. За ийш ногоон зурслаа. Би хэлээд байна шүү дээ. Хүн хэлээд яг яриад зураад дуусглаар одоо доошоо идэв бэ. Эндээс ийш энэ хараа. Эндээс ийш 2.5. Эндээс дэше 1.5 энэ хүртэл. За энэ цэгийг дайруулаад шолон татна гэдэг шүү дээ. Энэ 8 см. Үчид эдгээр дээр зурхгүй амар биен дээр зурхтай биш яах вэ? За энэ цэгийг зураас 8 см. Хүй. Энэ 3 өнгийн тэнхлэг ба штэ. Энэ уул нь зурхаж байгаа зүйлээс л урт байхад хидж байж болох юм. Тэнхлэг бол хязгааргүй. Вау. За одоо нэг зураг харъя. Зураг харъя. Энэ өөрөө диаметр нь 70 буюу 7 см тойрогт багтсан зөв зураг үзэхтэй. За одоо эндээс энэ хүртэл би хэмжээ авна гэсэн үг. Энийг би уулын зурцсан байвал надад хэмжээ авах амар байна л та. Зураг байгаа учраас би одоо яаж хэмжээ авахаа мэдэхгүй л байна. За одоо хажууд нь зураг шаардлага гарч ирж шүү дээ тэгэхээр. Одоо хажууд нь зураг шаардлага гарчлаа. Та нар бол дэвтэр дээрээс хэмжээ авна гэсэн үг. Харин хэлээд шүү дээ энэ 3 өөр өнгийн энэ зураас маань зургаж байгаа зүйлээс л жоохон урт байхтай болно. Тэгэхээр хязгааргүй хидж байж болно гэсэн үг. 1.3. За өнгөө сонголоо. Хар өнгөөр зуръя. Биш ээ. Босоо дэнгэлэг маань хөнгөтэй байх хэрэгтэй. За босоо дэнгэлгээ татлаа. За татчихлаа. За одоо хэвтээ зураас тээ. Хэвтээ зураас маань X дэнгэлэг улаан өнгөтэй байх хэрэгтэй. X дэнгэлэг улаан өнгөтэй байх хэрэгтэй. Энэ хүртэл зурна. За одоо надад ямар өнгийн зураас хэрэгтэй вэ? Ногоон өнгийн зураас хэрэгтэй. Эндээс ийшээ ногоон өнгийн зураас татлаа. За одоо надад дахиад ногоон өнгийн зураас хэрэгтэй. За нэг ингэж тачлаа. За одоо яах юм? Эндээс энэ хүртэл хэд байсныг яаж мэдэх вэ? За босоо тэнглэг татъя. 7-гийн тал хэд байд юм бэ? 3.5. Эндээс ийшээ 1 2 3.5. За 3.5 болцсон байна. Одоо энэ юу вэ? Тойргийн тэгшгмийн тэнглэгийн зураас. Тэнглэгийн зураасыг цэгтэй тусгай зураасаар зуртана. Цэг биш зураас цэг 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 зураас. За энэ татцсан. За одоо яах юм бэ?
Эндээс ийшээ 3.5 байх хэрэгтэй. Бас 3.5 энэ авд байх гэдэг. За энэ дээр. За энэ дээр энэ доотлолт 3.5 энд ингээд 1 см, 2 см 1 2 3.5-аас жоох илүү авчи. За 4 дээр авчи. За одоо яах юм бэ гэхээр 6-аас татнаа. 6-аас цэг 6-аас цэг 6-аас гэд ингээд татлаа. Ийш бүр ингээд үргэлжлүүлээд нэлээ холдчихё. Ингээ орчих. За одоо надад юу хэрэгтэй гэхээр гортик хэрэгтэй. За гортикоо гаргаж ирлээ. Тэрний төв дээр гортикоо дарууллаа. 3.5 3.3.5 За 3.5 одоо надад бүдгхэн харан хэрэгтэй. За тарга байгууллаа. За гортикныхаа зүг энэ дээр атглаа. Эргүүллээ. За энийг бол та нар зурцсан байгаа. Яг энэ хэсгийг бол. За татлаа. За одоо илүү зураас нь арилгах чинь. Юу хэрэггүй вэ гэхээр энэ хэрэггүй. Эндээс ийшээ энэ хэрэггүй. Энэ хэрэггүй. Эндээс ийшээ энэ хэрэггүй. Эндээс ийшээ энэ хэрэггүй. Эндээс ийшээ энэ хэрэггүй. За ингээ орчих. За одоо яах ёстой вэ гэхээр ийш нь бүдгэх шолоо татчих. Энэ хоёр цэгийг дайруулаад ийш нь тэнглэг рүү шолоо татчих. За тэрнээс гадна надад юу вэ? 3 шугам хэрэгтэй. 3 шугам хэрэгтэй. 3 шугам маань 45 градусын энэ хэсэг нь надад хэрэгтэй. Э 45 градусаар би энийг ингэж байрлуулах шаардлагатай. Эндээс ийшээ 45 градусаар би шулуун татах шаардлага надад үүсээд байна. За эндээс ийшээ 45 градусын налуудаа шулуун татлаа. За 45 градусын налуудаа шулуун татсан. За татцаа. За одоо надад нэг шулуун шугам хэрэгтэй. Шулуун шугам хэрэгтэй. За шулуун шугамаа авлаа. Хүч надад амандаа яриад байгаа ярианууд нэг жоох намдчихш би энэ компьютер дээр бичээд байгаа, дэлгэц бичээд байгаа. Та нарын шуум ороод байгаа юм. За одоо энийг огтлцлын энийг цэг байна шүү дээ. Энийг тойрог дээр нэг хоёр нум огтлцсан байна шүү дээ. Энэ цэгийг ийш шилжүүл. Энэ 45 градусын надуудаа шугам хүртэл шулуу татна. За энийг ийш шилжүүллээ. Хаана авч гэж байгаа бэ гэхээр энэ 45 градусын надуудаа энэ зураасан дээр авчирлаа. За дараагийнх нь. Энийг бас энд аваачлаа. Энийг ийш нь явууллаа. Явсаар байгаад энэ 45 градусын надад энэ зураас дээр авчирлаа. За энэ оройн цэг. Энэ оройн цэгийг бас ийш нь шилжүүлнэ. Оройн цэгийг ийш нь шилжүүллээ. Явсаар байгаад энд ирлээ. Айн авчирлаа. Яг оройн цэг маань жоохон доош хилтгэе байх шүү. Тэрийг засаад яачин үз. За одоо энийг бас ийш нь шилжүүллээ. За нэг алдаа гарсан. Яасан бэ гэсэн дэлгэцэндээ багтгаа болсон. Ийшээ явсаар гад ийшээ уулна. Энтэй энэ 45 градусын налуудаа огтлцох хэвээр. За огтлцох хэвээр байсан би ингээ алдаа гаргасан учраас одоо яах? Алдаагаа тэгээд зүүрт засгал байх та.
За одоо энэ зураасаа явах гэхээр энэ сая хугарсан зураасаа дээш нь шилжүүлнэ. Эндээс дээшээ шилжүүллээ, ийшээ явлаа. Ингээ явлаа. За дараагийн тэр зураас энэ огтлж байгаа зураасыг бас шилжүүлнэ. Явлаа. Энд ирлээ. Жохон дээшлүүлнэ. За ингэж яагаад ийш наваачлаа. За дараагийн зураас энэ байна. Энэ зураасыг дээш нь шилжүүллээ. Ийш наваачлаа. За дараагийн зураас. Энэ зураасыг жохон дээш шилжүүл. Энэ огтлж байгаа энэ цэгийг дээш нь шилжүүллээ. Дээш наваачлаа. За энэ хамгийн захын энэ цэг аягдчихлаа. Одоо тэр өстө бас хэцүү юм байна. За одоо яг зураасаа ингэж шугамаа барьсан хэмжээгээр нөгөө зөв 6 өнцгтэй байгуулах гэдэг байгаа шүү. Одоо арай жоохон өргөн зураас хэрэгтэй надад. Өргөн зураасаа татлаа, энд авчлаа. За өргөн зураасаа татлаа, энд авчлаа. За одоо миний шугам налуу байх хэвээр. За энэ байна. Энэ байна. Энэ байна. Тэр амар бол ч унтах гэдэг шүү дээ. Чи тийм юм уу? За зөв 6 цэгт болсоо. За одоо энийгээ дээш шилжүүлнэ хөөе. Одоо энийгээ дээш шилжүүлнэ. За яаж шилжүүлэх вэ гэхээр нөгөө бүтгэн зураасаараа дээш шилжүүлнэ. Энэ өмнө зурцсан улсууд зүгээр л хараад авчих болно доо. За ингээд 1 см явлаа, 2 см явлаа, 3 явлаа, 3.5, 4.5, 5.5, 6.5. За 7 см татлаа. За ингээд 7 см татлаа. За эндээс дээш 7 см бас татнаа. Энэ зураг улсууд дагаад зурж байгаа шүү. Чимээг байгаарай. Зураг улсууд зурж байгаа шүү. За эндээс дээшээ энэ хүртэл татлаа. За одоо энийг эргүүллээ. За энийгээ ийш нь татлаа. За энийгээ ийш нь татлаа. За энэ бүр татлаа. За энэ бол ерөнхий оврын хэмжээ. За эндээс доош 2 см, өргөн нь 4 см-тэй нэг нүх байгаа. За тэрийн зуръя. Дороосоо 2 см. За энэ шугамны өргөн 2 см, шугамны өргөнөөр зурлаа. Минийх 2 см байгаа. За энд нэг юм нүх байгаа. Тэр нүхийн зурлаа шүү. Анзаараарай. За эндээс ийшээ 4 см юм нүхтэй байгаа. За дээшээ 3 см-ийн дээдлэл дахиад нүх байгаа. 1, 2, 3 см-ийн дээдлэл дахиад нүх байгаа. За тэрийг тодруулъя. Ингэж явлаа 4 см. Энэ хүртэл 4 см байгаа. За одоо энэ дээр
За ингээд нүүрний болон дээрээс харсан проекцийн зурцсан байгаа тохиолдолд одоо эндээсээ хэмжээ аваад 3D зургийг зурнаа. За 3D зураг нь энэ байна. 3D зураг одоо эндээс хэмжээ авна. За ингээд татлаа. За ингээд татлаа. За голдоо юм нөхтэй. Энэ зөв 6 онцгт маань голдоо юм нөхтэй. За энэ дээр ийм ирмэгтэй. Ийм ирмэгтэй. Ирмэг зураагүй хүн байвал тэрийг гүйцээ зураар ийм ирмэг байна уу? За ийм байгаа. За одоо энд нэг дасгалгаа зураас авах хэрэгтэй энэ доотлолт. Дасгалгаа зураас би одоо ямар өнгөөр тэмдэглэх вэ? Нэг өнгөөр тэмдэглэчээ. За ягаан өнгөөр тэмдэглэчээ. Ягаан өнгө дасгалгаа зураас эндээс цэг биш зураас дасгалгаа зураас бол юу илэрхийлдэг вэ гэхээр даалт байгаа ирмэг хөвөг дүрсэлдэг. Даалт байгаа ирмэг хөвөг дасгалгаа зураасаар илэрхийлдэг. За энэ даалт байгаа ирмэг хөвөг энэ яг энэ шугамд байна. За надад одоо энэ хүртэлх дүрслэл ингээд тодорхой болчлаа. Энийг би ингээд тэмдэглэчээ. За энийг би өөр өнгөөр тэмдэглэчээ. Тийшээ хараарай. Энэ ямар өнгөөр тэмдэглэх вэ? Энийг нэг өөр өнгөөр. За шар өнгөөр тэмдэглэчээ. Энийг шар өнгөөр тэмдэглэлээ шүү. За шар өнгөөр ингээд тэмдэглэчлээ. Энийг ямар өнгөөр тэмдэглэх вэ? Нэг өөр өнгөөр хэлээрэй. Ямар ч хамаагүй нэг өнгөөр тэмдэглэе. За цэнхрээр тэмдэглэчээ. Эндээс ир бүртэл цэнхэр өнгө. За одоо тэгвэл надад гортог хэрэгтэй. Гортгоор юу авах юм бэ гэхээр энийг хэмжиж авъя. Шар өнгөнийхөө уртыг хэмжиж авъя. За одоо 3D-гээ зурах гэж шүү. Ой. Дагаа зураарай. Одоо би 3D-гээ хэмжих гэж шүү. Энэ байна. Эндээс энэ хүртэл хэмжээг авлаа. Шар өнгийг энэ дээр тэмдэглэнэ. Инглээ, эргүүллээ энэ дээр. Энэ хүртэл шар өнг. За би одоо шар өнгөөр дүрслэе. Гурвалжин шугам хэрэг. Нөгөө шугамаа авлаа. За шугамаа авлаа. Одоо шар өнгөө тодруулах гэж байгаа. Эндээс энэ хүртэл шар өнгийн болвол эндээс энэ хүртэл шар өнгийн болвол эндээс энэ хүртэл шар өнгийн болвол одоо нөгөөх нь барилал байх хэвээр. Энэ цэнхэр өнг барилал байх хэвээр. Ягаан өнг бас барилал байх хэвээр. За одоо тэгэхээр би гортгоо авлаа. Гортог авлаа. Энэ оройгоос аль хүртэлх хэмжээг авах вэ? Ягаан хүртэлх хэмжээг авлаа. Ягаан. Эндээс энэ хүртэл ягаан хүртэлх хэмжээг авлаа. Одоо яах вэ? Ийш нь дагууд нь тэмдэглэнэ. Ягаан өнгөөрөө тэмдэглэнэ. За миний гортог ягаан өнгөтэй болсон байх хэвээр. За ягаан өнгөөр тэмдэглэлээ. Жаахан эргүүлээ. Энэ дээр тэмдэглэж шүү дээ. Яг даарч байна. За энэ дээр ягаан өнгөөр тэмдэглэлээ. За мөн энд бас ягаан өнгөөр тэмдэглэлээ. Ягаан өнгөөр ингэ зурчээ. За одоо яах вэ? Шар өнгөнийхөө уртыг авна. Энэ шар өнгөний энэ оройгоос ийшээ явсан зураас шар өнгөний энэ ирмгээс ийшээ явсан зураас хоёр яг ижил хэмжээтэй байх хэвээр. Шар өнгөний зураастай ижил хэмжээтэй байх хэвээр. Одоо би хэмжээг авлаа. Энэ хэмжээг авлаа. За одоо энэ хэмжээгээр хаана огтлох вэ гэхээр энэ дээр тавилаа. Гортгийнхоо зүг авлаа. Энэ дээр гортгийнхоо зүг огтлцууллаа. За энэ хоёр огтлцлын зэгийг дайруулад ягаан өнгийн зураас татагдах нэ. Ягаан өнгийн зураас. За ягаан өнгийн зураас маань ямар урттай вэ? 7 см-ийн урттай байх ёстой. 7 см-ийн урт буюу нийт
төвийн цэгээс тойргийн тод хэд вүлээ? Хөөе. Тойргийн төвөөс тойргийн цэг хүртэл хэд байх хэвтэй? Зөв билүү? За энэ хоёрыг дайруулаад шулуун татчих. Ягаан өнгийн зураас татлаа. За ягаан өнгийн зураас татлаа шүү. За ягаан өнгийн зураас татлаа. Ийшээ ингээ ягаан өнгийн зураас татчихсан шүү. За ингээ татлаа. За одоо дараа нь хэдий? Дараа нь цэнгэр зураас хүртэлх хэмжээ маань эндээс ингээ хэмжиж чинь гэсэн үг. Эндээс энэ хүртэлх хэмжээг цэнгэр зураас хүртэлх хэмжээг авлаа. Энэ ягаан өнгийн зураснаас цэнгэр зураасын хэмжээг тэмдэглэнэ. Энэ улаан өнгийн зураасны дагуу тэмдэглэнэ. За. Би өнгөө цэнгэр болох хэрэгтэй юм. Өнгөө цэнгэр болгочихъя. За ингээд татлаа. За дараа нь энэний дагуу авчих. Эндээс энэ хэмжээг авчих эхлээд. Шарын урттай яг ижлэх байгаа ш цэнхрийн зураас. Шартайгаа ижлэх хэмжээтэй байх хэрэгтэй. За цэнгэр зураас маань энэ байна. За гортогдлоо. Ингээ гортогчин. За одоо яах вэ гэхээр надад яах гэдэг нь өөш. Маягдаад аваарай. За одоо би энэ дээрээс параллел зураасаар эсвэл ингээд атчих ус болж байна. Одоо энэ дээрээс энийг дайруулж шолоод ичнэ. Ягаан өнгийн зураас, шар өнгийн зураас хоёр авталцлын зэгийг дайруулж шолоод ичээ. Энэ нь ямар өнгөтэй байх ёстой гэхээр хар өнгийн зураас, нарийнхаа ард зураас маань энэ байна. Ингээд татлаа. Хар өнгээр татна шүү дээ. Хар өнгээр татлаа. Юу хөдөлгөч. Энэ юм яриад байгаа нэг шилдэг сурагчид гэж нэрлэе да. Юм яриад байгаа нь шилдэг сурагчтай одоо яад юм байгаа юм. Шагнах хэрэгтэй тий. Эрхийн бичгээ шагнуулт юм лөө. Өвдгөр 100 мянга авдаг. Өвдгөр Шар хатаас 100 мянга авдаг гэсэн. Шагнал Хин бэ? Үгүй багшаа. Чи хөвчих юм уу? Та нарыг та 100к-г нарыг. Би барьж өгөөд үү? За эндээс энэ хүртэл цэнгэр зураас хөөе. За одоо энэ бүтгэхгүй ард зураасаар татчихад хааг хүртэл цэнгэр зураас татахгүй. Эндээс энэ хүртэл бүтгэхгүй ард зураасаар татлаа. Одоо нөгөө цэнгэр зураасаар тодруулъя. Эндээс энэ хүртэл цэнгэр зураас. Өргөн өнгөөр дур. За эндээс энэ хүртэл цэнгэр зураасаар татлаа. За ингээд татчихсан шүү. Хүү энэ хараа. Нөгөө шар зураас чинь зурагдчихлаа. Цэнгэр зураас энд татгчлаа. Ягаан өнгийн зураас энэ хоёрыг холбосон энэ хар зурааснаас ийшээ хэдэн миллиметр байна гэдгийг одоо бүгдээрээ хэмжээ. Гортгоороо хэмжинэ. Одоо яаж хэмжих вэ гэхээр энэ дээр гортгоныхоо зүг атглаа. Гортгоныхоо зүг атглаа. Нөгөө хэмжээг авлаа одоо. Эндээс энэ хүртэлх хэмжээ хэд юм бэ гэж үзчихье. Энэ хүртэлх хэмжээ хэд юм бэ? За тэр нь энэ байна. Эндээс энэ гэсэн үг. За тэмдэглэлээ. Чимэг болоорой. Шуум нь ороод ишүү. Энэ одоо хин бие бас. За энэ дээр тэмдэглэлээ. За миний бодлоо тоогч юм байна дээ. Байна уу?
Оо тийм байна. Би нөгөө 4 дахь өдрийг хэлсэн шүү дээ. Нөгөө 4 хүүхдэд хэлсэндээ 4 дахь 10 цагаас гэсэн. Өнөөдөр ирсэн байгаа юм шүү дээ. Би өчтөр орохдоо зарласан да. 4 дахь 10 цагаас шүү. Ирсэн байна уу юу? Гоо би хэлсэн шүү. Би өчтөр орж ирэхдээ нөгөө хичээлийн өөр буруу хэлсэн байлээ шүү. Дугуйнгийн өөр буруу хэлсэн байлээ шүү. 4 дахь өдөр 10 цагаас шүү гэж хэлсэн шүү. Өчтөр орохдоо. Нөгөө хэд хүүхдүүдтэй хэлчихээрэй. Чи сонсоогүй юм уу? Сургууль дээр ирсэн байгаа юм. Яриг үстэй. Өнөөдөр биш шүү, маргааш шүү. За юу. За маргааш 10 цагаас зургийнхаа хэрэгсэлтэй өрөөд ирээрэй. За юу. Хэн билээ чи чам? За энэ. Нөгөө хэд чи ирсэн юм шүү дээ. Хэлээрэй нөгөө хэдтэй. За. Маргааш 10 цагаас өрөөд ирээрэй. За одоо дараагийнх нь энэ хараа. Одоо би харангоор олдноо. Одоо харангоор толгоно. За тодор олъё. За эндээс энэ хүртэл. Эндээс энэ хүртэл. За 9 бэгийн шилдэг сурагч чимэг байгаарай. За болно. Цааш явж үзье. За ингээд нөө зөв зураг оцгч чи суурийн бий болгочлаа. Яг жишээ харах юм бол ингэ санагддаг байна. За одоо яах вэ? Одоо өндөр нь ижлэхэн байгаа шүү дээ. Өндөр нь хэд вэ? Өндөр нь 7 см. За одоо дээшээ бүдгэн зурнаа. Бүдэг зурж байгаа сүүлд нь тодруулна гэсэн. За эндээс дээшээ 7 см дагнаа. За эхлээд энэ яагаад байгаа бэ? Энэ одоо юу вэ? Ой, яриагаа үлдээ хөөе. Би одоо сая дэлгэцээ бичиж за энийг зураарай хөөе. Эндээс энэ хүртэл 7 см. Эндээс энэ хүртэл 7 см. Болоогүй шүү дээ. Одоо зураад явж шин. Гараад ирчихэж байгаа. За одоо эднийхээ оройнуудыг холбочлохоор үндсэндээ болчихж гинэ гэсэн. Яриа мэрэ бол бас л эвгүй шүү дээ. Guys mice. За.
За энэс энэ хүртэл холбочих. Одоо энэ бол тодруулах шаардлагатай. Алуу дээр амар болтын гайсууд За би тэгвэл чи өгөөдөө авсаа. Гайс чи өгөөдөө. Амраа өгөө чи би нөгөө чи. Гайс. За болов ба. За ингэ тодруулна шүү. Эндээс энэ хүртэл тодруулна. За эндээс энэ хүртэл тодруулна. Эндээс энэ хүртэл тодруулна. Эндээс энэ хүртэл тодруулна. За тодруулсан. За одоо юу хэрэгтэй вэ? Голдох нүхийн зураг. Голдох нүх нь хаана байгаа юм бэ? Энэ хоёр дасгалгаа ягаан зураас хаа хүртэл байна? Эндээс энэ хоёрын хооронд хэдэн сантиметрийн зай? 1 см-ийн зайд байна. Тэгвэл одоо энэ нөгөө ягаан зураас, шар зураас, цэнхэр зураасын хооронд 1 см-ийн зайтай тэмдэглэгээ хийх нэ. За одоо тэмдэглэгээ. Эндээс энэ хүртэлх хэмжээг авах нэ. Заавал шугамдаад авах шаардлага байхгүй. Гортгоор хэмжээ авчих бас болчих. За 1 биш 1.5 маа 105. За 1 юм байна. За ингээ хэмжээ авлаа. Одоо хаана авах юм бэ гэхээр тэр хэмжээгээ энэ дээр эргүүлнэ. За одоо ямар өнгөөр тэмдэглэх юм бэ? Ягаан өнгөөр тэмдэглэх. Зураас нь хэр өргөн байх юм бэ? За дунд зэрэг юм байна. За ингэж тэмдэглэхээ. Ингэж тэмдэглэхээ. Ингэж тэмдэглэхээ. Ингэж тэмдэглэхээ. За эднийг яаж холбох юм бэ? Шугамаар. Шулуун шугамаар. За одоо өндрийн. Одоо нэг цоорхоогоо ийн. Одоо нэг тасалгаа цоорхоогоо хийхийн тулд эхлээ бүтгэн хар өнгийн зураас хэрэгтэй. Хоёр талаа одоо эндээс ийшээ. Ингээ бүтгэн хар зураас татлаа. Ингээ бүтгэн хар зураас татлаа. Хар зураас татлаа. Энийг дээш нь татна. Одоо эндээс энэ хүртэл 2 см-ийн дээр нүх эхэлж байгаа шүү дээ. За эндээс дээш 2 см-ийн дээд нүх зурх нэ. За энийг зөв шулуухан ингэ дээш нь татчихё. Одоо энийг цэг байна шүү дээ. Энэ цэгийг би улаан өнгийн ягаан өнгийн бүдүүн зураасаар тэмдэглээд орхиодох юм. Ягаан өнгийн за энэ дээр яг энэ дээр ягаан өнг байна. Оо харандаага тэмдэглэжээ. За энэ дээр ягаан өнгийн бүдүүн. За энэ дээр ягаан өнгийн бүдүүн. За энэ дээр ягаан өнгийн бүдүүн. Энэ дээр ягаан өнгийн бүдүүн. За эдрийг дээш шулуун шугамаар. Шулуун шугамаар дээш нь бүтгэн зураас татчихъя. За хамгийн дээш хэдэн сантиметр байгаа юм? Хамгийн дээд дээр нүхний дээд ирмэг хүртэл 2 дээр нэмгээр 3 гэдэг чинь нийтдээ хэдэн сантиметр юм? 2 дээр 3 см нэмгээр 5 см хүртэл шулуун татах нэ. За бүтгэн хар зураасаа татнаа. Эндээс дээш 5 см хар зураас татнаа.
За эндээс дээш 5 см бүдэг хар зураас татнаа. За одоо эндээс дээш 5 см хар зураас. За энэ хүртэл. За эндээс харандаага авлаа. Энэ хүртэл гэсэн үг шүү. За энэ дээр улаан цэг атгачлаа шүү. Бас үгүй атгагдаагүй. За мөдүүн зураасаар. За мөдүүн зураасаар улаан. Ингээд атгачихгүй бол харагдахгүй байгаа дээ. За эндээс дээш 5 см-тэй хар зураас татнаа. За эндээс дээш хар зураас татчих гэнэ. Харъя да. Харыг сонгох хэрэгтэй шүү. Харыг нарийнхныг сонгох хэрэгтэй. За эндээс дээш шулуун татлаа. За энэ дээр улаан зураас цэг тавьчих. Улаан зураас маань жоохон бүдүүн байх хэрэгтэй. Яагаад гэвэл бас нөгөөдхөөс ялгалчих хэрэгтэй. За энэ дээр ингэ тэмдэглээд өгчих. За одоо эднийг холбоноо. Энэс доош хос 2 см дээр тэмдэглэгээ хийхгүй болохгүй. За тэрийг авах гордгоор хийчих. Шимэг болоо. За бичлэгээ төр зогсооч. Одоо би юуны хэмжээг авах гээд байгаа юм бэ гэхээр энэ хараа. Эндээс энэ өнцөг хүртэлх хэмжээг авлаа. Энэ өнцөг хүртэлх хэмжээг авлаа. Энэ дээр тэмдэглэлээ. За энэ дээр тэмдэглэлээ. Хөөе. Гэрэлт одоо. Тэр араа хөөе. Одоо эндээс энэ хүртэлх хэмжээ маань энэ гэсэн үг. Энэ хэмжээ. Энэ хэмжээг энэ дээр тэмдэглэлээ. За гэрэлт одоо. Энэ цаатлын тэр цэг. Энэ цэг нь энэ байна. Ёо нэрс танаа ангийнх нарыг наа. Одоо би энэ бичлэгэнд ингээд бичигдээ орчлоо шүү дээ. Хайр нэр хүнд. ИСБ-гийн гэрэлт одоо. За ингээд танаа ангийнхаа алдарчлаа шүү. За одоо яах вэ гэхээр ингээд дасаргаа зураасаар одоо зурна шүү дээ. Хөөе. Гэрэлт одоо. Одоо дасаргаа зураасаар зурна. ИСБ-гийн гэрэлт одоо ярихаа болчихно уу? Чи ингээд сургууль даяараа алдарчлаа шүү дээ. ИСБ-гийн гэрэлт одоо гэдэг. Амар ярьдаг хөвгт байна гэдэг. За энэ хараа хөөе. Хүш тийш хараач хөөе. Одоо нэг дасаргаа зураасаар зурх гэдэг. Тэр хараараа. Йоо хоолой бүр сөөж эхэлж шүү. Танаа ингээд. Эндээс энэ хүртэл дасархаа. Дахиад ийшээ дасархаа. Ийшээ дасархаа. Ийшээ дасархаа. Ингээд явсаар байгаад. Ийшээ. Гэрэлт одоо. За тэр араараа энтэдлээ дасгал зураас нь энэ явж шүү. Зүүн гартлын дасгал зураас. За ингэж авчлаа. Одоо юу вэ гэхээр дагууд нь юм нүх зурхын тулд дагууд нь зурх ёстой. Нүхний ирэмгч мэдээч нөгөө гадаргуугаа дагаад ирэмг нь явж явах ёстой. Одоо эндээс энэ хүртэлх хэмжээг авнаа. Энд чинь 5 см байгаа тийм ээ. Энд чинь 5 см байгаа шүү дээ. Энэ дээр тавилаа. Одоо аль хэмжээг авах гээд байна гэхээр энэ ирэмг хүртэлх хэмжээг авах гэж байна. Ой. Эндээс энэ ирэмг хүртэлх хэмжээг авлаа. Энэ дээр тавилаа. За энэ дээр тэмдэглэлээ. Дараа нь эндээс энэ хүртэлх хэмжээг авлаа. Эндээс энэ хүртэлх хэмжээг авлаа.
За одоо энэ доотлын эндээс энэ хүртэх хэмжээг авлаа. Одоо энэ ирэмгдээр тавилаа. Энэ ирэмгдээр тавилаа. Энэ ирэмгдээр тавилаа. Ингэж тэмдэглэлээ. Эндээс энэ хүртэх хэмжээг зүгээр наадгүй ч юм үдчих штеп. Гоо юм үдчихлээ яах гэдэг юм бэ? За одоо яах юм бэ? Одоо яах вэ? Эндээс энэ хүртэл тодруулнаа. Эхлээд тодруулах юмудыг тодруулчих. Харангоор өргөн зураасаар. Энэ чинь ягаан өнгөтэй болчихно. За харангоор. За энд авчирлаа. За дараагийнх нь. Эндээс энэ хүртэл. Эндээс энэ хүртэл. За дараач. Хөөй яриагаа. За эндээс энэ хүртэл. Тодрууллаа. Эндээс энэ хүртэл. За дараа тодрууллаа. Эндээс энэ хүртэл. За одоо надад юу хэрэгтэй байна вэ? Эндээс энэ хүртэл тод. За эндээс одоо хэрэгтэй мэрэгтэй гэж намайг ч дахин. Өгөөдөөс ч намайг биш анаанда. Амаанда ч намайг шоолоод байна шүү. Маш олон хэлж байгаа гэсэн сайн байна. Бас миний алдааг хэлж өгöd байна шүү. Нэг үгийг маш олон сонсохоор ядаргаатай сонсогч шүү, тийм ээ? Би тэгвэл энийг тодрууллаа. За, энийг тодрууллаа. Энэ юм дасгал зураастай байх хэрэгтэй доо. За одоо гэдэг үгийг одоо дахиж хэлэхгүй. Одооноос одоо руу шилжиж байна. За энийг дасгал зураасаа. Энийг дасгал зураасаа. За энийг бол үндсэн зураасаа. Энийг үндсэн зураасаар, энийг үндсэн зураасаар. Энийг үндсэн зураасаар. Наад яриаг өргөө жоох ой. Наад яриаг өргөө нэг жоох айдуу бичлэгэн дотор та нарын нэг тоглоом моглоомны юм хүртэл явж шít. Скор юу яас гэнэ. Тэ скор арти. За энэ дасгал зураасаа. За энэ мас дасгал зураасаа. Та нар тэр хин шиг л байна. Сайн хин гэсэн бэ? Өгөөдөш. Амраа шиг байл та. Амрааг яах вэ? Амар сургалттай хөвдөөсөн шүү дээ. Амар ахтай шүү дээ. За энэ дасгал зураастай байсан. За энийг дасгал зураасаар зурх ёстой. Яагаад гэвэл нүдэнд харагдахгүй байгаа ирмэггүйг дасгал зураасаар дүрсэлдэг. За нүдэнд харагдахгүй байгаа хэсгээр дасгал зураас гэсэн үг шүү. Энийний цаагаар урсан энэ хүртэл. За одоо энэс цааш нь бол тод зураасаа. Тод зураасаа, тод өргөн зураасаа.
За одоо энэ дээр үндсэн өргөн зураас. Хандаа авах шүү. Энэ дээр үндсэн өргөн зураас. Үндсэн өргөн зураас.